Жил бүр уламжлалт болгон зохион байгуулагддаг шинжлэх ухааны технологи инновацийн үзэсгэлэн өнөөдөр нээлттэй хийлээ. Шинжлэх ухааны салбарын эрдэмтэн судлаачид зохион бүтээгчдийн гаргасан шинэлэг санаа бүтээлүүдийг дэлгэн үзүүлдгээрээ энэ үзэсгэлэн онцлогтой. Үзэсгэлэнд эдийн засгийн хэмнэлт гаргах үр ашгийг нэмэгдүүлсэн шинэлэг санаа бүхий 1500 гаруй инновацийн бүтээгдэхүүн дэлгэгджээ. Монгол эрдэмтдийн уран ухаан шингэсэн шинэ бүтээлүүдийг олон нийтэд танилцуулдаг шинжлэх ухааны технологийн инновац үзэсгэлэнд 120 гаруй аж ахуйн байгууллагын төлөөллүүд оролцлоо. За эдийн засгийн хэмнэлттэй үр ашгийг нэмэгдүүлэх бүтээлүүдийг Монгол эрдэмтэд зохион бүтээж түүнийг олон улсад гаргах томоохон үйлдвэр бүтээн байгуулалт ашиглах зэрэг боломжийг тус үзэсгэлэн олгодог гэдгээрээ онцлог юм а. Өнөөдрийн энэ үзэсгэлэнгээс юу анзаарэгдэж, юу харагдаж байна вэ гэхээр багш гэсэн төрлийн дэмжлэг үзүүлэхэд эрдэмтэн судлаачид маань бодолтой зүйлийг хийгээд гаргаад хэрэглэгчтэй хүргээд үр дүнгийн авах юм болцоо байна гэдгийг бол энэ судалгаанд оролцож байгаа маш олон бүтээлүүдээс бол харж болохоор байгаа. За эрдэмтэн судлаачид инновацийн үзэсгэлэнгээрээ дамжуулж оюуны хөдөлмөрөө нийтэд дэлгэн таниулахаас гадна шинэ технологиг үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд төрөө хувийн хөгжлийн түншлэл тогтоох инновацийн бүтээгдэхүүнийг эдийн засгийн эргэлтэнд оруулах худалдан авалтаар дэмжих зорилготой юм а. Энэ жилийн онцлог нь бол нэгэн дээвэрдор шинжлэх ухааны үйлдвэрлэлийн мэдлэг гэсэн ийм ураатай явагдаж байгаа. Тэр утгаараа бол энэ жилийн үзэсгэлэн бол салбаруудаар зохион байгуулагдаж байгаагаараа онцлогтой. Энэ удаагийн шинжлэх ухааны үзэсгэлэн бид нар болохоор дүүд хөгтөн музейн 2 дахь салбар буюу зайсан ил зочдлууд баригдаж байгаа. Одоо эх сард нээлттэй их дүүдүүн шинжлэх ухааны музейхан одоо үзмрүүдээр бол оролцож байна. Харахад ич хидмэд зүйл нь цаанаа шинжлэх ухааны маш энгийн одоо физикийн хувьд байдаг гэдгийг л одоо харуулсан дээр үзмрүүдийг бол бид нэр музейн орчинд бол байрлуулсан байж байгаа. За үзэсгэлэнгийн хаалтын өдөр шилдэг бүтээл тодруулдаг боломжтой. За өнгөрсөн жилийн шилдэг бүтээлийн шагналыг 6 бүтээгдэхүүн хүртэж өгчээ. За энэ жилийн хувьд шилдэг бүтээлүүдэд тодруулна олон шинэлэг санаа бүтээлүүд өрсөлдөхөр байгааг үзэсгэлэнгийн зохион байгуулагчид онцолж байлаа.